Тэгэхээр Солонгосын 5 хүн тутмын 4 нь энэ Купангийн аппликейшнийг ашигладаг гэдээ ойлгочиход болно. Хятадын хакеруудад алдаад хакердуулаад байгаа байхгүй юу? Зүгээр л ингээд үйлчлүүлэгчдийнхаа мэдээллийг, хувийн мэдээллийг хакердуулаад авах юм бол маш хүнд хариуцлага тооцсон шүү. Асуух зүйл гарах юм бол шууд уцаа таслаарай. За сайн байцгаана уу Золботын та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр өнөөдөр та бүхэндээ Солонгосын хамгийн том онлайн худалдааны компани Купаны талаар мэдээллийг хүргэх гээд бэлтгэсэн байна. Солонгост амьдардаг монголчууд маань мэдж байгаа сүүлийн 1 сарын турш Купан гэж зүгээр мэдээгээр нь шовтон гарч байгаа. Тэгээд Купангийнх онлайн худалдааны компани аппликейшнийг Солонгосын баг дийлэнх ард иргэд ашигладаг. Солонгост амьдарч байгаа дийлэнх монголчууд маань ч гэсэн энэ Купаныг ашиглаж байгаа. Яг 1 сарын өмнөөс та бүхэнд Купанаас маш их мессеж ирсэн баг. Нууц дугаараа солиорой, имэйл хаягаа солиорой, янз бүрийн мессеж, утасны дуудлага ирэх юм бол битгий аваарай. За тэгвэл энэ Купан гэх Солонгосын онлайн худалдааны компанид яг ямар асуудал үүсэж байгаа юм бэ? Яагаад ийм их сенсац болоод байгаа нь би та бүхэндээ мэдээг нь эхнээс нь танилцуулъя. Солонгосын хамгийн том онлайн худалдааны компани болох Купанаас олон 10 сая хэрэглэгчийн хувийн мэдээлэл хууль бусаар алдагдсан ноцтой хэрэг гарлаа. Купан компанийн өөрсдийн баталснаар 33.7 сая хэрэглэгчийн бүртгэл аккаунтын мэдээлэл алдагдсан байна. Өөрөөр хэлбэл Купан ашигладаг бүх хэрэглэгчийн мэдээлэл алдагдсан гэсэн үг юм. Алдагдсан мэдээлэлд хэрэглэгчийн нэр, утасны дугаар, гэрийн хаяг, орцны нууц код мөн зарим захиалгын мэдээлэл хүртэл алдагдсан нь тогтоогджээ. Харин Купаны зүгээс тайлбарлахдаа төлбөрийн мэдээлэл, зээлийн картын дугаар, нэвтрэх ID, нууц уг зэрэг нь алдагдаагүй, аюулгүй хадгалагдаж байгаа гэж мэдгдсэн байна. Купан энэ талаар өнөөдөр мэдээлэл гаргасан бөгөөд алдагдсан мэдээллийн хэмжээ 33.7 сая болохыг албан ёсоор зарлалаа. За тэгэхээр Солонгос улс 50 сая гаруй хүн амтай. Харин Купангийнх онлайн худалдааны аппликейшнийг ашигладаг хүмүүсийн тоон 34 сая хүн давсан гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр Солонгосын 5 хүн тутмын 4 нь энэ Купангийнх аппликейшнийг ашигладаг гэдээ ойлгочиход болно. За тэгсэн ямар ноцтой хэрэг гарсан бэ гэхлээр энэ бүх үйлчлүүлэгчдийнхаа нууц мэдээллийг хакердуулсан байвал яах вэ? За тэг яг 1 сарын өмнө Солонгос даяар бол бөөн сенсац болсон. Бүх ард иргэдийнх нь мэдээлэл нь алдагдчихлаа, хакердуулчлаа гэдэг. Тэгсэн Купаны зүгээс ямар тайлбар тавьсан бэ гэхлээр зүгээр хэрэглэгчийн нэр, утасны дугаар, гэрийн хаяг, орцны нууц код мөн зарим захиалгын мэдээлэл алдагдсан. Түүнээс биш төлбөрийн мэдээлэл, зээлийн картын дугаар, нэвтрэх ID, нууц уг зэрэг нь алдагдаагүй, санаа зовлтгүй гэж тайвшруулсан байна. За энэхүү хакерийн халдлага гадаадаас 6 сарын 24-нөөс эхэлсэн байх магадaltaй гэж Купан үзэж байна. Мөрдийн шалгалтаар ер бусын нэвтрэлтүүд илэрсэн, зарим аккаунт хулгайлагдсан байж болзошгүй нь тогтоогджээ. За үүний дараа Купан гадаадын кибер аюулгүй байдлын мэрэгжилтнүүдийг татан оролцуулж, хууль бус нэвтрэх сувгуудыг хааж, дотоод хяналтаа чангадгсан гэж тайлбарлсан байна. Купаны зүгээс энэ явдлаас үүдсэн бүх санаа зовлонлын төлөө чин сэтгэлээсээ уучлал хүсье гэж мэдэгдээд Купаныг дуурайсан утасны дуудлага мессежид онцгой анхааралтай байхыг хэрэглэгчдэд анхааруулжээ. Сүүлийн үед харилцаа холбооны компаниуд, банк, санхүүгийн байгууллагууд, криптовалютын биржүүд дараалан хакерийн халдлагад өртсөн бол одоо бараг бүх Солонгос иргэн ашигладаг Купаны мэдээлэл хүртэл алдагдсанаар иргэдийн айдас түгшүүр улам нэмэгдээд байна. За тэгэхээр сүүлийн 3 жилийн хугацаанд Солонгосын маш том нэр хүндтэй компаниуд нь үйлчлүүлэгчдийнхаа нууц мэдээллийг Хятадын хакеруудад алдаад хакердуулаад байгаа байхгүй юу. За Солонгосын бараг бүх ард иргэд ашигладаг Kakao гэдэг байдаг те. SK Telecom, утасны сүлжээ, LGU+, Naver одоо ингээд бүр Купан хакердуулчихж байгаа байхгүй юу. За тэгээ энэ Купан үйлчлүүлэгчдийнхээ хувийн мэдээллийг алдсан чинь нэг voice phishing гэж чожиг гэдэг чинь те. Voice phishing гэж заллин хийдэг хүмүүс шууд энийг ашиглаад худалдаагаасаа Купаны ажилтан болж залгаад таны хувийн мэдээлэл алдагдчихжээ. Та нууц дугаар ийм дансны бүртгэлүүдийн мэдээллүүдээ надад өгөөч гэж хэлж байгаа. Данснаас нь мөнгө авсан хэрэгүүд бас гарсан байгаа. Купан компани хувийн мэдээлэл алдагдсан дуйлан улам хурцдаж байна. Манай суугаар өчигдөр энэ хэрэг нь гадны хакерийн халдлага биш харин Купан компани хуучин ажилтны үйлдэл гэдгийг онцгойлон мэдээлсэн. Тухайн ажилтан бүгд найрамдах Хятад ард улсын иргэн бөгөөд аль хэдийн Солонгосоос гарч явсан нь тогтоогдсон байна. Хэргийн цар хүрээ асар том тул Солонгосын засгийн газарч яаралтай шалгалт эхлүүллээ. Купан компани 33 сая 700
мянган хэрэглэгчийн аккаунт зөвшөөрлгүйгээр алдагдсан хэргийн талаар энэ сарын 19-нд мэдээлэл хүлээн авсан төрийн байгууллагууд яаралтай газар дээрх шалгалтыг эхлүүлсэн байна. Мөрдийн шалгалтаар халдагч хятад этгээд Coupang компани серверийн баталгаажуулалтын сул талыг ашиглан ямар ч албан ёсны нэвтрэлгүйгээр 30 саяас давсан хэрэглэгчийн аккаунтод нэвтэрсэн нь тогтоогдсон байна. Хамгийн ноцтой нь энэ хэрэг нь хятадын иргэн Coupang-ы дотоод ажилтан байсан хүний үйлдэл бөгөөд гэмт этгээд аль хэдийн ажлаасаа гарч Солонгосоос зугтсан байжээ. Иймээс мөрдийн шалгах хуулийн хариуцлага тооцох явцад хүндрэл үүсэх магадлал өндөр гэж үзэж байна. Coupang-ы хариу арга хэмжээ болон мэдээллийн аюулгүй байдлын систем мөн хатуу шүүмжлэлд өртөж байна. Мэдээлэл алдагдаж эхэлсэн анхны үе өнгөрсөн 6 сарын 24. Гэтэл Coupang бараг 5 сарын турш мэдээлэл алдагдаж байгааг огт илрүүлж чадаагүй. Зүгээр та бүхэнд энгийн ойлгомжтой амархнаар тайлбарлах юм бол бид нар одоо жишээл Facebook-ыг ухаж агаад өөр нэгэн газраас миний Facebook аккаунт руу хэн нэгэн орох юм бол таны Facebook аккаунт руу чинь тэр газраас тэдэн цаг тэдэн минутанд нэг хүн орж шүү. Энэ та өөрөө мөн үү гэд бидэрт мессеж ирдэ штэ. Тэгэхэд Coupang тийм мессеж нь очоагүйгээ боддоо. Ажлаас нь гарсан хятадын иргэн хятад улстай очсон бүр 6 сарын 24-өөс тэр хүмүүсийнх нь аккаунтыг ухаад тэр Coupang-ы сайт руу ороод ингээд янз бүрийн юм хийж хахад энэ Coupang ерөөсөө тэрийг мдээгүй байхгүй юу. Тийм учраас өнөөдөр маш их шүүмжлэлийг аваад байгаа. Coupang 2021-2024 онуудад мэдээллийн аюулгүй байдлын албан ёсны сертификат авсан. Гэтэл 2025 онд нийт 5 удаагийн мэдээлэл алдагдлын хэрэг гарсан нь ил болсон байна. Үүнтэй холбогдуулан төр хувийн хвшлийн хамтарсан шалгалтын баг Coupang хувийн мэдээлэл хамгаалах үүргээ зөрчсөн эсхийг төвлөрөн шалгаж байна. Хэрв энэхүү зөрчил батлагдвал өмнө нь SK Telecom ногдуулсан түүхэнд хамгийн өндөр торгуул болох 134.8 тэрбум воноос давсан торгуул ногдох боломжтой гэж үзэж байна. Харин Coupang компани зүгээс ард иргэд хэрэглэгчдээсээ уучлал хүссэн мэдээлэл гаргасан. Харин цагдаагийн байгууллага Coupang-ы серверийн бичлэгүүдэд тулгуурлан яг ямар замаар мэдээлэл алдагдсан бодит хохирлын хэмжээг тогтоож байна. Мөн маш том компани их хэмжээний мэдээлэл алдагдсан тул энэ хэрэг ганц хүний үйлдэл биш. Зохион байгуулагчтай бүлэг хамтарсан гэмт хэрэг байж болзошгүй гэсэн хувилбарыг ч үгүйсгэхгүйгээр мөрдөн шалгаж байна. За саяхан Солонгосын хамгийн том утасны сүлжээний компани SK Telecom бас үйлчлүүлэгчдийнхаа мэдээллийг хакердуулсан. За тэгээ SK Telecom ямар хуулийн хариуцлага үүрсэн бэ гэхээр 134.8 тэрбум воноор торгуулсан байхгүй юу. Харин Coupang гэх компани бол илүү их торгуул төлнө гэдэг нь тодорхой болоод байна. Яагаад вэ гэхээр 34 сая гаруй хүнийхээ мэдээллийг алдсан гэж боддоо. За тэгээ яг сарын өмнө Солонгосын төр тагнуулын газар гээд бүгд хамтарч байгаад яг энэ хэрэг дээр зүгээр бүгдээрээ ухс хийж орж байгаа байхгүй юу. Яагаад вэ гэхээр хакертуулсан газар нь хаана байсан бэ гэхээр хятад байсан учраас Солонгосын ерөнхийлөгч хүртэл шууд мэдээлэл хийсэн байгаа. Солонгос улсын хамгийн том цахим худалдааны гадаад компани болох Coupang-аас хувийн мэдээлэл алдагдсан ноцтой хэрэг гарлаа. Хувийн мэдээллийн хамгаалтад хайхрамжгүй ханддаг энэ буруу дадал, буруу ойлголтыг энэ удаад бүрэн таслан зогсоох ёстой. Coupang компани энэ асуудлаас болоод иргэд маш ихээр санаа зовж байна. Хувийн мэдээллээ алдсан үйлчлүүлэгчдийн тоо ойролцоогоор 34 сая орчим өртөгдөд байхад хэрэг гарснаас хойш 5 сарын турш компани өөрөө энэ алдагдлыг огт мдээгүй байсан нь үнэхээр гайхмаар явдал юм. Солонгос компани байгууллагууд үйлчлүүлэгчдийнхээ хувийн мэдээллийн тал дээр ингэтлээ ханга ханддаг болсонд гайхах юм алга. Гэмт хэргийн шалтгааныг яаралтай тодорхой тогтоож хариуцлагыг хатуугаар тооцох ёстой. Мөн алдагдсан мэдээллийг ашиглан хоёр дахь хохирол гарахаас сэргийлэхийн тулд боломжтой бүх арга хэмжээг дайчлан хэрэгжүүлэхийг шаардж байна. Хиймэл оюун ухаан, дижитал эрен үеийн хамгийн чухал үнэт зүйл болсон хувийн мэдээллийг хамгаалах асуудалд хайхрамжгүй ханддаг энэ буруу тогтолцоо, буруу хандлагыг энэ удаагийн асуудал дээр тулгуурлан бүрэн шинчилж засахыг шаардаж анхааруулж байна. Холбогдох яам, байгууллагууд гадаадын жишээг судалж, торгуулийн хэмжээг нэмэгдүүлж, шийтгэл, хохирлын төлбөрийн тогтолцоог бодитоор хэрэгжүүлэх зэрэг бодиттой үр дүнтэй арга хэмжээнүүдийг нэн даруй авч хэрэгжүүлэхийг шаардаж байна. Дижитал нийгэмд шилжиж буй энэ үе төр хувийн хвшлийг хамарсан шин түвшний дижитал аюулгүй байдлын тогтолцоог яаралтай боловсруулж хэрэгжүүлэх шаардлагатай гэдгийг дахин анхааруулж хэлье. За тэгэхээр Солонгосын ерөнхийлөгч Ижемён гарч ирээд бүх компаниудад маш хатуу анхааруулсан байгаа. За одоо ингээд зүгээр л ингээд үйлчлүүлэгчдийнхаа мэдээллийг, хувийн мэдээллийг хакертуулаад авах юм бол маш хүнд
хариуцлага тооцсон шүү. Солонгосын томоохон компаниуд яагаад бусад орнуудын хакеруудад хакертуулаад байгаа юм бэ? Энэ асуудлыг бүр эхнээс нь шалгаж нэн даруй арга хэмжээ авахыг шаардсан байна. За Купан үйлчлүүлэгчдийнхээ хувийн мэдээллийг их хэмжээгээр алдсан хэргийн талаар шинэ мэдээ гарч ирлээ. Купаны зүгээс хувийн мэдээлэл хууль бусаар авч гарсан хятад иргэн хуучин ажилтнтай уулзаж хэрэг хийснийг нь хүлээн зөвшөөрүүлэн алдагдсан бүх мэдээллийг буцаан хураа авсан гэж мэдгэлээ. Купаны мэдээлснээр тухайн этгээд 30 саяас дээш хэрэглэгчийн хувийн мэдээлэлд нэвтрэх боломжтой эрхтэй байсан ч бодит байдал дээр ердөө 0.1% өөрөөр хэлбэл ойролцоогоор 3000 гаруй хүний мэдээллийг л татаж авсан байсан гэх шин баримт дэлгэв. За тэгээ Солонгосын төрөөс арга хэмжээ аваад ерөнхийлөгч нь гарч ирж үг хэлээ тагнуулын албан ажиллаад ихсэн шууд Купанаас энэ хятад иргэнийг очоод бариад авсан байгаа байхгүй юу. Тэгсэн нөгөө хятад ажилтан юу гэж хэлсэн бэ гэхээр надад 30 сая гаруй хүний хувийн мэдээллийг авах эрх байсан ч гэсэн би тэр бүх хүний мэдээлэл рүү нь ерөөсөө ороогүй. 3000 гаруй хүний л хувийн мэдээллийг би ашигласан гэж тайлбарлсан байгаа. За гэсэн ч Купаны зүгээс гэмт хэрэгт ашигласан ноутбук, уг этгээдтэй уулзаж буй дүрс бичлэг эсвэл бусад баталгаажуулах нотлох баримт огт танилцуулж харуулсангүй. Тиймээс Купаны энэхүү тайлбарыг аль хүртэл нь үнэн гэж үзэх вэ гэдг нь цаашд төрийн байгууллагын шалгалт баталгаажуулалтаар тодорхой болгох шаардлагатай байна. За энэ хооронд Америкийн компанид тооцогддог Купаныг шахаж шалгаж буй Солонгосын засгийн газар болон үндэсний ассамблеийн арга хэмжээ хэрээс хэтэрч байна гэсэн шүүмж бас гарч ирээд байна. Цаашлаад Солонгос Америкийн хооронд улсын түвшний маргаан болж өргөжих магадaltaй гэсэн яриач гарч эхэлжээ. Тэгэхээр энэ Купан гэх компани шууд нөө абсус үсэг хийсэн байхгүй юу? Нөө прокурорууд нь шууд зөвшөөрлөг очоод бүх зүйлийг хурааж авч жагаад шалгаж эхэлсэн. Купан гэдэг чинь Америк компани шүү дээ. Купаны зүгээс гомдолтой байгаагаа илэрхийлж байгаа байхгүй юу? Өмнө нь Солонгосын зөндөө олон том компаниуд хакердуулчаад ах тэдрийг ингэж амар сүртэй шалгаж те улс төржиж бөө юм болоогүй мөртлөө яагаад бидрийг ингэж айхтар шалгаад байгаа юм бэ? За харин өнөөдөр үдээс хойш Купан урьдчилан мэдэгдэлгүйгээр хэвлэлийн хурал хийж хувийн мэдээлэл алдагдуулсан хуучин ажилтныг ятхан уулзаж алдагдсан мэдээллийг шалгаж баталгаажуулсан бөгөөд алдагдалд ашигласан төхөөрөмж болон бүх мэдээллийг бүрэн хураан авсан гэж дурдлаа. Купаны зүгээс уг хэрэгт сэжиглэгдсэн хятадын иргэн хуучин ажилтнтай гадаадад уулзсан бөгөөд тэрээр өөрийн ноутбугийг ашиглан 3000 гаруй хүний хувийн мэдээллийг татаж авсан гэдгээ хүлээн зөвшөөрсөн гэж мэдгэлээ. Анх гарсан тоо баримт 33.7 сая бүртгэл алдагдсан гэдг нь тухайн этгээдэд олгогдсон аюулгүй байдлын түлхүүрээр нэвтрэх боломжтой байсан хэрэглэгчдийн нийт тоо болохоос боддоор татаж авсан мэдээлэл ердөө 3000 орчим байсан гэж тайлбарлав. Гэмт этгээдийн татаж авсан мэдээлэлд хэрэглэгчийн нэр, имэйл хаяг, утасны дугаар, гэрийн хаяг, зарим захиалгын мэдээлэл багтсан бөгөөд эдгээрийн дотор нийтийн орцны нууц код 2609 ширхэг орсон байжээ. Мөн алдагдсан мэдээллийг гадаад руу дамжуулсан уул мөр илрээгүй. Бүх мэдээлэл устгагдсан гэж нэмж тайлбарлав. За гисэн хэдий ч Солонгосын мэрэгжилтнүүд Купаны энэ мэдэгдэл нь яг үнэн үү? Ийм зүйл бодитоор боломжтой юу гэх эргэлзээ үүсгэх нь аргагүй бөгөөд энэ мэдээлэлд албан ёсны шалгалт нотлохоонд суурилсан баталгаажуулалт зайлшгүй хэрэгтэй гэж үзэж байна. Купаны мэдгдснээр уг хуучин ажилтан асуудал хувцдаад эхэлсэн нотлох баримтаа нуухын тулд ноутбугийг эвдэж голд хайсан. Харин Купан усан шумбагчдыг дайчлан уг ноутбугийг олж гаргасан гэжээ. Гэвч олдсон ноутбугийн зураг тухайн этгээдтэй уулзаж буй баримт бичлэг зэрэг ямар ч нэмэлт нотлох материал олон нийтэд танилцуулаагүй хэвээр байна. Тэгэхээр Купан гэх компани зүгээс тавьж байгаа тайлбарыг амархан тайлбарлах юм бол бид нар энэ хятад иргэнтэй гадаадд очиод уулзсан. Тэгээ уулзаад бүх асуудлаа шийдсэн. Тэр хүн 3000 гаруй хүний мэдээллийг л ашигласан юм бэлээ. Яг нь тэр хүнд 34 сая гаруй хүний тэр мэдээллийг нь ашиглах боломж байсан ч гэсэн тэр бүгдийг ашиглаагүй. Ерөөс 3000 гаруй хүний л мэдээллийг ашигласан. Тэгээ айсандаа ноутбугээ гол руу шидсэн. Бид нар арай шумбагч хөсөлж аваад тэр ноутбугийг хүртэл олж аваад бүх мэдээллийг нь устгацсан. Одоо ерөөсөө санаа зовох шаардлагагүй 50 байж болно гэдэг аахгүй юу. Харин Солонгосын төрөөс Купанд ямар шаардлага тавьж байгаа юм бэ гэхэлэр тэр хятад иргэнтэй уулзсан бичлэг тэр ноутбук бидэрт яг нүдэнд үзэгдэхээр бодит баримтаа гаргаж ирээгээд шаардлага тавиад байгаа. Ард иргэдийн хувийн мэдээллийг хизээч ингэж ихээр алдаж байгаагүй энэ ноцтой хэрэг Солонгосыг айдас давтуулж Купан компани түүхэнд тулгараагүй хамгийн том хямралд ороод байна. Энэ удаад бид уг асуудлыг сурвалжилсан сэтгүүлчтэй дэлгэрэнгүй ярилцах гэж байна. Чэсэн хүн сэтгүүлчээ Купан бол цахим худалдааны салбартаа номер 1 компани. Гэтэл яагаад ийм том хэрэг гарчих вэ? Харин тийм ээ. Купан компани 2010 онд байгуулагдсан. Байгуулагдсанаас хойш ердөө 11 жилийн дотор Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк
Нью-Йоркийн хөрөнгийн биржид бүртгэгдэж асар хурдтай өссөн. Өөрийн хүргэлт зэрэг үйлчлэгээ нэвтрүүлснээр хэрэглэгчдийг олноор нь татаж өнгөрсөн жил борлуулалтын орлого нь 40 их 80 воноос давсан. Гэвч энэ хурдан өсөлтийн цаана осол асуудал тасралтгүй гарсаар ирсэн. Зөвхөн энэ он гарснаас хойш хүргэлтийн тэгбээ агуулхад ажиллаж байсан 4 хүн, хүргэлтийн жолооч 3 хүн амь насаа алдсан харамсалтай тохиолдлууд бүртгэгдсэн. Харин энэ удаа бүр 33.7 сая хүний хувийн мэдээлэл алдагдсан нь Coupang үүсгэн байгуулагдсанаас хойш хамгийн том хямралд орсон хэрэг боллоо. Адилхан салбарынхан болон мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар Coupang компани гаднах хэмжээ борлуулалт өссөн ч түүнд дүүцэх чанарын өсөлт хийгдээгүй. Өөрөөр хэлбэл өөрсдийн компани орлого, ашиг, зах зээлд эзлэх хувьд л анхаарсан болохоос хэрэглэгчийн мэдээллийн хамгаалал, ажилчдын аюулгүй байдал дээр хайхрамжгүй хандсан гэсэн шүүмжлэл гараад байгаа. Тиймээс одоо хамгийн яаралтай хийх ёстой зүйл бол энэхүү мэдээлэл алдснаас үүсч болох 2 дахь 3 дахь хохирлыг зогсоох, нөхөн олгуур олох тодорхой төлөвлөгөөг аль болох хурдан боловсруулж хэрэглэгчдэд ил тод мэдээлэл хүргэх явдал юм. Мэдээлэл алдагдсан тухай Coupang-аас мессеж авсан зөндөө олон хүмүүс байгаа. Надад ч мөн энэ мессеж ирсэн. Нэр, имэйл, утасны дугаар, гэрийн хаяг бүгд ил болсон. Нууц үг алдагдаагүй гэж байгаа ч өөр мэдээллүүдийг хооронд нь нийлүүлбэл хакерууд Coupang-ы данс руу нэвтрэх боломж бүрэн бий гэж мэргэжилтнүүд анхааруулж байна. Тиймээс хамгийн түрүүнд хийх ёстой зүйлс бол Coupang дэх нууц үгээ нэн даруй солих. Хэрвээ өөр сайтуудад ижил нууц үг хэрэгэлдэг бол бүгдийг нь солих. Нөхөн төлбөр олгоно, уцаан олголт хийн гэх мэт Coupang дуурайсан залилангийн дуудлага мессежид хуурдахгүй байх. Шууд уцаа таслах. Мессеж доторх линк дээр хизээч дарахгүй байх. За түүнчлэн хэрвээ өөрийн мэдээлэл хар зах, dark web дээр зарагдаж байгаа эсэхэд санаа зовж байвал засгийн газар болон Солонгосын интернет аюулгүй байдлын агентлагийн ажилуулдаг миний мэдээлэл алдагдсан эсхийг шалгах үйлчлэгээр рүү орж шалгаж болно шүү. За тэгэхээр Солонгост яг нэг хэрэг ингээд илрээд гараад ирэхээр араасаа яг ямар алдаатай байсан, ямар зүйл дээр дутуу ажиллаж байсан гэдэг бүх асуудлууд нь ард иргэддээ ил болоод гараад ирдэг. Coupang гэх компани зөвхөн өөрсдийнхөө ашиг орлогыг л бодож исэн болохоос биш, үйлчлүүлэгчдийнхээ хувийн мэдээллийг хэрхэн алдахгүй байх вэ? Бүргэлт хийж байгаа ажилчид мөлөө сента гэж ярьдаг те. Тэр тэгбэний тэр гунжаан компани дотроо ажиллаж байгаа ажилчид энэ хүмүүстэй ерөөсөө анхаарахгүй байсан гэдэг нь одоо бүгд илрээд гарч ирж байгаа байхгүй юу? Яг тэгбэн дээр ажилдаг байсан 4 хүн маш их ачаалттай ажилласнаас болоод амиа алдсан байгаа. Бас шөнөөр жолоо барьж хүргэлт хийжсэн 3 жолооч амь насаа алдсан. Тэг Coupang энэ бүгдийгээ урд нь болохоор ар гэр бүлд нь мөнгө өгөөл чимээгүй нууцаар дараад яваад гэсэн. Одоо ингээд нэг хэрэгэн тесрээд гараад ирэнгუთ өмнө байсан бүх хэрэгүүд нь олонний нүдэн дээр илчлэгдээд гараад ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр мэдээгээр нь бас анхааруулж байна те. Магадгүй Солонгост амьдардаг энэ Coupang ашигладаг монголчууд маань байвал нууц дугаараа солиорой. Тэг Coupang-аас таны энэ хувийн мэдээлэл чи алдагдсан байна. Та нууц дугаараа солиорой гэд линк явуулах ч юм уу, таны нэг хувийн мэдээллийг асуух зүйл гарах юм бол шууд уцаа таслаарай. Coupang-аас хизээш өөрсдөө залгаж тэгж хувийн мэдээллийг чи авахгүй шүү. За тэгээ Coupang-ы энэ бүх асуудлууд гараад ирсэн юу болсон бэ гэхлээр Солонгосын төр засгийн газраас улсын их хурлын гишүүд нь, ассемблийн гишүүд нь цуглаж агаад чонгмун хвэ гэж ярьдаг те, хариуцлага нэхэх сонсгол хийсэн байгаа. Coupang-ы бүх том ажилтнуудыг дуудаж агаад яг ард иргэдийнхээ өмнө байцааж шүүдэг. Ийм аимшигтай хэмжээний асуудал үүсчихэд байхад компани жинхэнэ эзэн Кимбомсог дарга яг хаана байгааг мэдэхгүй байна гэд юугаа яриад байгаа юм бэ? Пактэжүн гүйцэтгэх захирлаа. Та өөрөө энд гарч ирээд энэ бүх асуултад хариулаад сүүлд нь та энэ бүх хариуцлагыг ганцаараа үүрч чадна гэж бодож байна уу? 33 сая хүн буюу Солонгосын иргэдийн 4 хүн тутмын 3-ийнх нь хувийн мэдээлэл алдагдсан байхад яагаад захиралч нь өөрөө ирэхгүй байгаа юм бэ? Танаа борлуулалтын хэмжээ 40 их 80 вон. Lotte Mart, E-Mart, Shinsegae эдгээрийг бүгдийг нь нийлүүлээд ч 37 их 80 вон болдгийн. Та нар энэ том компаниудыг нийлүүлсэнтэй адилхан хэмжээний мөнгө олж ээж яагаад ийм хариуцлагагүй ажиллаж байгаа юм бэ? Та нар Солонгост 40 их 80 вон олж ийн. Кимбомсог даргадаа энэ талаар тайлагнсан уу? Тийм ээ, төлөөллийн удирдах зөвлөлөөр дамжуулан бүх мэдээллийг тайлагнаж байгаа. Тэгээд танаа Кимбомсог дарга чинь юу гэж байна? Одоогоор би энэ асуудлыг өөрөө бүрэн хариуцаж нөхцөл байдлыг зохицуулахын төлөө ажиллаж байна. Солонгос улсыг бүхэлд нь асуудалд унахчаад, донслогчхоод Кимбомсог дарга доод ажилтнаа хамаг ажиллаа өгчөхөд өөрөө алга болчихж байгаа юм уу? Уучлалч байхгүй. Харин өөрт чинь чи очиод нүүр барь. Чи бууны нохоо бол, боксийн цохиур бол гэж байгаа юм уу? Солонгос улсыг басамжлаад байгаа юм биш үү арай? Энэ хэрэг хятадын иргэнтэй холбоотой юу? Хятад хүн гэж сонссон тийм үү? Одоогоор бид олон боломжит хувилбарыг нээлттэй авч үзэж мөрдөн шалгал битгий булзааруулаад бай. Боддоо мөнгийг нь Солонгостой олцоход ажилтнуудаа Хятадаас авчих нь. Олсон мөнгө Америк руу зөөдөг. Би Солонгосын иргэний хувьд үнэхээр уур урж байна. Үндэсний ассемблд дуудагдвал
элдв шалтак тоочоод бүгд зүгтдэг. Янз бүрийн аваар осол гармагц тэгсгээд аргалаад өнгөрөөдөг. Хинэж нүрээ харуулдаггүй. Өөрийг чинь ганцаарнг нь гаргаад бууны нохоо болгоод явуулж байдаг. Эн чинь ёс зүйтэй хэрэггүй. Энэ дээр нь биш гэж юу? Та энэ асуудлыг үнэхээр ганцаараа үүрэх гэж байгаа мó? Та дааж чадна гэж бодож байна өөрийгөө? Би Солонгост явагдаж буй бизнес, Солонгос дахь хууль ёсны үйл ажиллагаанд хариуцлага хүлээх ёстой гэж бодож байна. Танаа дарга Кимбомсог яаж хариуцлага хүлээж байгаа юм бэ? Компанийнхаа 70% хувьцааг эзэмшдэг бодит эзэн нь Кимбомсог үстэй. Солонгосын иргэдээс уучлал гуйж, хохирлыг тооцохгүйгээр нөхөн төлбөр олго. Ийм заавар өгсөн үү? Үгүйгүй юу? Хариулах. 33 сая хүний мэдээлэл алдагдчихад байна. Солонгос улс Купаны тоглоомын талбай биш шүү. Энэ бол зүгээр нэг алдаа биш. Энэ бол мэдээллийн үндэсний аюул. Хятадын оролцоо байж болцшгүй гэсэн мэдээлэлж гарсан. IT ажилтнуудын дийлэнх нь хятад, менежерүүдийн 90% нь хятад гэж бичсэн байсан. Энэ үнэн үү? Энэ үнэн биш ээ. Дийлэнх нь Солонгос ажилтнууд байдаг. IT-ийн ажилчид дийлэнх нь хятад гэд танаа ажилтан бичсэн байна. Худлаа яриад байх юм уу? Мөрдөн шалгаж байна гэж хариулахаа боль. Хевлээ бүгд аль хэдий гарчсан байхад мэдэхгүй шалгаж байна гэдэг чинь парламентэд хандаж байгаа өөрийн чинь хандлага энэ зөв үү? Би энд яг таг нэрлэх нь мөрдийн шалгалтад нөлөөлж болцшгүй гэж үзэж байна. Хоёр дахь хохирол үүсгэхээс сэргийлэх нь чухал. За одоо болж үз. Бид ийм хариулт өгнө гэдгийг чинь урьдчилаад мэдчихсэн. Дотоод ажилтны мэдүүлэг гарсан. Аль нь үнэн, аль нь худал нь хамаагүй. Бодит байдал, цалин, нөхцөл бүтэц бүгдийг нь баримтаар ил болгож тавь. Ойлгосноо? За тэгэхээр Солонгосын ассемблийн гишүүн Купаны дэд захирлыг хэрхэн яаж загинж байгааг та бүхэн харсан бах те. Эннээс олон загинж байгаа бичлэгнүүд зөндөө байгаа. Тэгэхээр Солонгос хүмүүсийн дургуутслыг хүргээд байгаа нэг асуудал нь юу вэ гэхлээр Купан гэх компани хүнд хүчээр ажлуудаа Солонгос иргэдээр хийлгчээд одоо дээгүүрх IT одоо юу гэдэг тиймэрхүү ажилчдыг Хятадаас оруулж ирж аваад байна. Энэ ажилчдын 90% нь хятад хүмүүс байгаад байна гэд Купанд ажилтдаг IT-ийн ажилтан өөрийнхөө нэг сошиал хуудсан дээр тавьсан байгаа байхгүй. Тэгээ Купан гэх компаниас яагаад хятадын IT-ийн ажилчдыг аваад байгаа юм бэ гэхлээр хамгийн нэгдүгээр цалин бага үгэндээ хоёрдугаар гэх юм бол тэр хүмүүс нь үнэхээр ур чадвартай, сайн ажилчил байвал бага цалинтай, сайн ажил нэг л компаниас авч ажиллуулахыг бодно шүү дээ. Тэгэхээр солонгосчууд угаасаа нэг хятадуудад бүр үнэхээр дургүй байдаг болохоор хятадуудыг бүгдийг хөөж гаргаа. Яагаад те Солонгосын энэ том компанид хятад хүмүүс 90% нь ажиллаж байгаа юм бэ? Тэр IT-д нь энэ хүмүүсийг бүгдийг гаргаач. Тэгэхгүй бол энэ хятад хүмүүс бүх тэр мэдээллийг чинь те сурж аваад, мэдэж аваад хятад руугаа буцаж аваад энэ мэдээллүүдийг чинь хятад улсдаа ашиглаад байна. Бас зарим нь те энэ мэдээллийг чинь ингээд хакердаад янз бүрийн асуудал үүсгээд байна. Хятад хүмүүс ч угаасаа ийм хүмүүс байдаг шүү дээ. Энэ хүмүүсийг ажилуулахаа болооч гэд шаардлага тавиад байгаа байхгүй. Тэгээ Купан гэх компаниг бол Солонгосын нэлээд дээгүүрч хэсэг компани гэдгийг би мэддэг байсан л та. Гэхдээ бүр энэ хэмжээнд баян компани гэж огт мэдээгүйсэн байхгүй. Та бүхэн бодоод үзтээ. Солонгосын Lotte Mart, E-Mart, Shinsegae энэ дөрвөн компани те нийлж ягаад жилдээ 37 их 80 вон олдог гэж байгаа байхгүй. Энэ Купан ганцаараа 40 их 80 вон олдог гэж боддоо. Солонгос тэгэхээр бүр үнэхээр их мөнгө олдог том компани байсан байгаа байхгүй. Энэ саяны улсын их хурлын гишүүн ууралж байгаа шүү дээ. Энэ Купан гэх компани те хамаг хүнд хүчээр ажиллаа Солонгос хүмүүсээр хэлгчээл. Тэгэл дээгүүрх компьютер те офис IT-ийн ажилтнуудыг хятадаас авчаал олсон мөнгөө бүгдийг нь Америк руу явуулцдаг. Ийм компани гэж байд юм уу гэдээ шүүмжлээд байгаа байхгүй. Улсын их хурлын товлож бэлтгэж байсан Купан компанитай холбоотой сонсгол боллоо. Гэвч Купан компани төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Кимбомсог энэ удаад ч ирсэнгүй. Түүний оронд гадаадын иргэн төр төлөөлөгч оролцсон байна. Өмнөх сонсголын үеэр асуултад тоймтой хариулахгүй байнга зөрсөн хариулт өгч шүүмжлэлт өртөж байсан бол энэ удаа ширээгээ зохин ил тод дургуутслаа илэрхийлсэн байна. Купан компани хамтарсан сонсголт орчуулагчийн хамт оролцсон хүн бол Herald Rogers. Купан компани төр гүйцэтгэх захирал сонсгол эхлэхээс давхар орчуулгын төхөөрөмж хэрэглэх асуудлаар маргаан үсжээ. Та орчуулгын төхөөрөмжөө зүүгээрээ орчуулгын төхөөрөмжөө зүүж сонсголт оролцсон шүү. Үгүй ээ, миний орчуулагч Америк нэгдсэн улсын Купан компанид ажиллаж байгаа хүн маш өндөр мэргэжлийн ур чадвартай. Би өөрийнхөө орчуулагчийг ашигланаа. Баярлаа. За сонсголт оролцсон гишүүд Кимбомсог дарга Ким Юсог дэд захирал зэрэг гол гэрчүүд ирээгүйг хатуу шүүмжиллээ. Танахаас яагаад зохих баримт материалаа өгөхөөс татгалзаад байгаа юм бэ? Худал ярьсаар байх юм уу? Энэ бол зүгээр нэг асуудал биш шүү. Маш ноцтой гэмт хэрэг. Яагаад Кимбомсог өөрөө ирэхгүй байгаа юм бэ? Кимбомсог ч бүр бурхан юм уу? За Рожерс захиралч төвчсөнгүй өмнөх өдөр зарласан хохирлын нөхөн олгуурын төлөвлөгөөг шүүмжлэхэд тэрээр 1.7 их 80 вон. Энэ бол урд өмнө байгаагүй хэмжээний нөхөн олгуур
шүү дээ. Мөн өөрсдөө хийсэн дотоод шалгалтын асуудлаар Солонгосын засгийн газрын зааврыг дагсан гэж мэдэгдсэний дараа хурц маргаан дэгдэв. Та түр хүлээж байгаарай. Яг одоо на яриагаа зогсоо. Ингэж болохгүй, та яриагаа зогсоо доо. Энд хаана байгаагаа та мэдэж гин үү? Зарим үед Рожерс захирал гишүүдийн асуултад дуу өндөрсгөж ширээгээ цохин дургуйцлаа ил тод илэрхийлсэн байна. За тэгэхээр Солонгосын үндэсний ассемблийн гишүүд яагаад уурлаад байгааг та бүхэн харсан бах те. Энэ Купангих компанийг үүсгэн байгуулсан Кимбом Сок дарга өөрийн биеэр ирж ерөөсөө энэ сонсголт оролцохгүй байгаа байхгүй юу? Солонгос даяар бөөн юм болоод бөөн сенсац болоод баг дийлэнх ард иргэдийнх нь хувийн мэдээлэл алдагдчихад байхад өөрөө ирж ерөөсөө ард иргэдээсээ уучлалт гуйхгүй доороо ажилтдаг ажилтнууд захирлуудаа явуулаад энэ асуудлыг шийдэх гээд байгаа байхгүй юу? За тэгээ сая гарсан Купаны Рожерс гэх захирал 1.7 их Night One-оор энэ хохирогчдийнхаа хохирлыг барагдуулна гэж яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр 33 сая 700 мянган ард иргэдийнхээ хувийн мэдээллийг алдсан шүү дээ. Энэ бүх хүмүүсийн хувийн мэдээлэл алдсан үйлдэлтэй хариуцлага хүлээхийн тулд 1.7 их Night One төлөвлөсөн байгаа. Энэ хүмүүст өгнө гэж байгаа. За тэгвэл Купанаас 33 сая ард иргэдэд 50 мянган вон яг бэлнээр өгөх юм уу? За тэгвэл яг одоо Солонгост амьдардаг монголчууд маань үзээд бас хүүе чи бид нар чинь 50 мянган вонтой болох ч байгаа юм биш үстэй гээд баярлж магадгүй. Яагаад вэ гэхээр бид нар ч гэсэн өөрсдийнхөө хувийн мэдээллийг бүгдийг нь Купанд бүртгүүлсэн байгаа шүү дээ. Бидний мэдээлэл ч гэсэн алдагдсан байгаа. Тэгэхээр энэ Рожерс захирал 1.7 их Night One хүн тус бүр 50 мянган вон өгнө гэсэн байгаа шүү дээ. Бид нар авах юм уу? Зүгээр 50 мянган вон бэлнээр өгөхгүй. Энэ бол зүгээр л нэг арга зайлм их байгаа хгүй юу? Яасан бэ гэхлээр 쿠팡은 개인정보 유출 고객 Купан компани хувийн мэдээлэл нь алдагдсан 33.7 сая хэрэглэгч тус бүрт 50 мянган воны үнэлгээтэй дүүцэхээр ашиглах эрх олгохоор төлөвлөж байгаагаа мэдгдлээ. Энэхүү ашиглах эрх дараах байдлаар хуваагдана. Үүнд Купан аппликейшнийг ашиглавал 5,000 вон, Купан Eats хоол хүргэлтийн үйлчилгээг ашиглавал 5,000 вон, Купан Travel 20,000 вон, Alex Beauty and Fashion тансаг брендийн платформыг ашиглах юм бол 20,000 вон. Эдгээр ашиглах эрхийг 2026 оны 1-р сарын 15-наас эхлэн үе шаттайгаар олох юм байна. За та бүхэн сонссон бах те. Улсын их хурлын сонсголоор ороод бид нар энэ хохирсан ард иргэдэд 50,000 вон өгнө гэдсэн чинь 50,000 вон нь амар муухай залжин аргаар хүмүүсийн чихэн дээр нь зүгээр цэцэг ургуулж байгаа байхгүй юу? Одоо энэ Купан гих аппликейшнийг ашиглах юм бол 5,000 воныг хөнгөлөлт өгнө гэж байгаа. За энэ Купан гих онлайн худалдааны аппликейшнийг бол бүгдээр ашиглаж байгаа. За эндээс нэг 5,000 вон яг хүмүүс бүгд ашиглаж магадгүй. Энэ Купан Eats хоол хүргэлтийн үйлчилгээний аппликейшнийг ашигладаг хүн байгаа мó? Хинч байхгүй шүү. Тэгэд энийг нь ашиглахын тулд одоо энэ Купан Eats-д нь бүртгүүлж тэр 5,000 воныг авахын гинэ. Энэ Купан Travel гэж аппликейшн байд юм байна. Энэ нь ямар аппликейшн байд юм бүү мэд. Одоо энэ 20,000 воныг авахын тулд энэ Купан Travel гэх аппликейшнд нь бүртгүүлээд 20,000 вон авах юм баха. Alex Beauty and Fashion тансаг брендийн платформ гэдэг бас нэг Купаны гаргасан энэ аппликейшн байд юм байл та. Тэрэнд нь бүртгүүлж 20,000 вон аавна гэж байгаа байхгүй. Тэгэд ийм аргаар 20,000 вон, 20,000 вон, 5,000 вон, 5,000 вон гэдэг 50,000 вон бидэрт өгөх юм баха. Яа нэр энэ хохирсон үйлчлүүлэгчдийн хохирлыг барагдуулах гэдэг юм уу? Альсгүй бол хүмүүсийг те шинээр гаргасан тэр аппликейшнуудаа бүртгүүлэх гэдэг юм уу? Энэ бүр арай л хитэрсэн санагдсан л да. Хамгийн зөв нь юу гэж хүмүүсийн хамгийн их ашигладаг энэ Купан Eats 2-доо 5,000 вон өгнө гэчээд нөгөө ашигладгүй шинээр гаргасан баг хинч мэддэггүй хоёр аппликейшн та 20,000 вон 20,000 вон зооцсон байгаа байхгүй юу? Купан компани Солонгос дахь төр гүйцэтгэх захирал Harold Rogers нөхөн олгуурын талаарх мэдээлэлтэй хувийн мэдээлэл алдагдсан явдалд нь хэрэглэгчдэд асар их санаа зовнил айц төрүүлснийг гүнээ ухамсарлаж байна. Үүнд хариуцлагатай хандаж хэрэглэгчдэд зориулсан нөхөн олгуурын арга хэмжээг боловсруулсан хэмээн тайлбарлав. Купаны танилцуулснаар энэхүү нөхөн олгуурын нийт өртгөн 1 их 86,850 тэрбум вон болж байгаа юм байна. Гэвч 50,000 воныг нэг доор Купанаас чөлөөтэй ашиглах боломжгүй. Өөр платформд хуваасан тул хэрэглэгчдэд боддоор мэдрэгдэх нөхөн олгуур бага байж магадгүй гэсэн шүүмжлэл гарч байна. Учир нь олон хэрэглэгч бүртгэлтэй байдаг Купан Eats дээр тус бүр 5,000 вон ашиглах боломжтой. Харин хэрэглэгчдэд төдийлөн танил бус Купан Travel Alex платформд тус бүр 20,000 вон ногдуулсан. Эдгээр ашиглах эрхийг хэрэглэхийн тулд заавал тухайн платформд шинээр бүртгүүлэх шаардлагатай. Мөн Купанд бүртгэлээ цуцласан хэрэглэгч дахин бүртгүүлвэл ашиглах эрх авах боломжтой. Харин гэр бүлийн дансаар дамжуулан ашиглах эрх авах боломжгүй гэж тодорхой дурдсан байна. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар Солонгосын маш олон ард иргэд энэ Купан гэх аппликейшнийг ашиглахаа
болоод талтгүй хийнэ гэж ярьдаг. Шууд нэг купангийн аппликейшнаас шууд өөрсдийнхөө ID-г устгаад бүх мэдээллийг устгаад гарч байгаа байхгүй юу. Тэгээ купанаас хэрвээ та нарын 50,000 вон авахыг хүсчихвэл 50,000 вон юу авах те. Энэ 5,000 вон авахыг хүсчихвэл купанд дахиж бүртгүүлээд дахиж орж ирж энэ 5,000 вон, 5,000 вон, 20,000 вон, 20,000 вон авъя шүү гэж нэгсэндээ бараг сүрдүүлж байгаа байхгүй юу. Энэхүү мэдээлэлд Солонгосын ард иргэд үнэхээр дургуутсаж байгаагаа илэрхийлж байна. Купаны нөхөн олгуур бол иргэдийг хуурсан үйлдэл. Үнэн дээр купаны борлуулалтыг нэмэгдүүлэх залим их төдий зүйл хэмээн шүүмжилсээр байна. Аялал тансаг хэрэглээний платформд ашиглах эрхийг зориудаар өндөр дүнтэй тогтоож ашиглах боломжийг жижиглэн хувааснаар бодит үн цэн хэрэглэгчийн сонголтыг хязгаарласан. Үүнийг нөхөн олгуурыг хувааж тараасан залтай арга гэж дүгнсэн байна. За энэ хооронд удаан хугацаанд чимээгүй байсан Купан компаниг үүсгэн байгуулагч Ким Бом Сок албан ёсоор уучлал хүссэн мэдээлэл гаргалаа. Купан 33.7 сая хүний хувийн мэдээлэл алдагдсныг зарласнаас хойш бараг 1 сарын дараа буюу өнгөрсөн сарын 29-нд уг уучлалыг нийтлсэн юм. Ким Бом Сок мэдэгдэхдээ компаниг үүсгэн байгуулагч даргын хувьд чин сэтгэлээсээ уучлал хүсье хэмээн мэдэгдээд анхны арга хэмжээ хангалтгүй харилцаа холбоо дутмаг байсныг хүлээн зөвшөөрсөн байна. Тэрээр уучлалыг оройтож хийсэн шалтгаанаа тайлбарлахдаа бүх баримт тодорхой болсны дараа олон нийтэд хандах нь зөв гэж үзсэн. Гэхдээ эргээд бодоход энэ бол буруу шийдвэр байжээ гэж тайлбарласан байна. Тэрээр уучлалын мэдэгдэлдээ уучлал гэсэн үгийг 8 удаа давтан хэрэглэж шинжилэл хийхээ илэрхийлсэн ч алдагдсан мэдээлэл 3,000 орчим хүнтэй л холбоотой. Гадны этгээдэд тараагдаагүй, худалдагдаагүй. Мэдээллийг 100% буцаан татан авсан гэх Купаны өмнөх өөрсдийн дотоод шалгалтын дүгнэлтийг л давтан хэлсэн байна. Түүнчлэн SBS-ээр ил болсон ажилчдын нас барсан хэрэгтэй холбоотой нуун дарагдуулалт Купаныг тойрсон бусад ноцтой асуудалд Ким Бом Сок ямар ч байр суурь илэрхийлээгүй байна. За үүнээс харахад засгийн газар парламентын шахалтын улмаас арга буюу уучлал хүссэн төдий гэсэн шүүмжлэлт хүчтэй гарч ирээд байна. Эцэст нь шинжлэх ухаан, мэдээлэл, харилцаа холбооны яам Купаны гадаад руу мэдээлэл алдаагүй гэсэн тайлбарыг нэг талын мэдээлэл гэж үзэж, хувийн хэвлэлийн хамтарсан шалгалтын баг албан ёсоор шалгаж байгааг шалгалт дуусаагүй байхад Купан өөрийн дүгнэлтийг олон нийтэд зарласанд хатуу эсэргүүцэл илэрхийлсэн гэж мэдгдлээ. За тэгэхээр Солонгост амьдарч байгаа монголчууд маань гайхсан багтаа энэ Купан гэж байн мэдээгээр нь гараад хань яг юу болоод байгаа ингээд над руу бас хэд хэдэн хүмүүс мессеж бичсэн л дээ. Энэ Купаны талаар яагаад ингэж их мэдээгээр нь гараад байгаа юм бэ? Яг юу болоод байгааг тодорхой танилцуулж өгөөч гэдгсэн. Тэгээ өнөөдөр та бүхэндээ мэдээг бэлтгэж хүргэлээ. Тэгэхээр энэ асуудал бол өнөөдрийн хүртэл дуусаагүй байгаа. Бүр илүү сенсац болох нь тодорхой болоод тах шиг байна. Купан гэх компанийг үүсгэн байгуулсан Ким Бом Сок одоо өөрийн биеэр ирж үндэсний ассемблийн гишүүдийн сонсголт өөрийн биеэр ирж оролцох бах. Хохирлыг барагдуулж байгаа арга хэмжээ нь бол үнэхээр инээдтэй байгаас тээ. Хүмүүсийн нүдийг хуурсан ийм зүйл бол ягаад ч хийж болохгүй. Тэгэхээр өнөөдрийн болсон процессээс та бүхэн бас нэг зүйлийг ойлгож авч байгаа бах тээ. Хүн хэдий чинээгээр амжилттай явна. Хүн хэдий чинээгээр мөнгө их олон тэр хэмжээгээрээ ажилчид үйлчлүүлэгчдэд илүү их анхаардаг байх ёстой байхгүй юу. Түүнээс бол би болж ийн, би мөнгө олж ийн гэж одроол өнгөрөөл явах юм бол нэг удаа навс цохиулж шít. Навс Купаны мөлөө сента гэж ярьдаг те энэ Тэгбэний тэр үйлдвэрт нь ажиллаж байгаа 4 хүн амь насаа алдсан байгаа байхгүй юу. Хит их ачаалттай ажилласнаас болоод тэгээ 3 хүргэлтийн ажилтан бас хүргэлтээ яаралтай хийх гээд машина шөнөөр барьж явж байгаад аваар усалт ороод 3 хүн амь насаа алдсан. Тэгээд ийм олон хэрэгүүд болсоор байтал эдэр дээр ерөөс арга хэмжээ авахгүй. Яагаад энэ хүмүүс шөнөөр хүргэлт хийж байгаад амь насаа алдаад байгаа. Энэ дээр нь бид нар ямар хариуцлага үүрэх үү? Бид нар энийг цааш давтахгүй тулд юу хийх үү гэдгээ бодох биш. Зүгээр тухайн үед нь арга гэр бүлд нь мөнгө өгөөл аргалж явж байгаа. Бид нар л ашиг болж байв. Бид нар л мөнгөтэй болж байвал болоо те. Энэ үйлчлүүлэгчид энэ ажиллаж байгаа хүмүүсээ бодохгүй л болоо тэгэл те. Бурхан тэр хүнийг буцаагаад байранд нь тавих бол ерөөсөө цаг хугацааны л асуудал. Хэр өндөрт гарсан байна тэр өндрөөсөө унахад илүү их өвдөн. Хүн хэдий чинээ амжилттай явна, төдий чинээ төлөв даруй байх ёстой. Солонгосоор чуушимэл илчи мальжаа гэдэг үг гэдэг байхгүй. Би энэ үгэнд айгуу дуртай. Анх би ямар хүн байсан гэдгээ хизээж битгий мартаараа. Яг анх тэр хичээжсэн анх тэр үе дээрээ өөрийгөө байнга авчирч тавьж байгаараа. Тэгэхгүй бол хүн ингээл нэг явж байгаа л энэ үе дээрээ яваад очиж штэ. Тэр үе дээрээ байнга энэ дээр ингэж буцаж ирж явах хэрэгтэй байхгүй. Би чи хэн блэ? Би ямар үеэс босч ирлээ? Намайг яг анх энэ ажлыг хийж эхэлж хахад хин надад тус боллоо. Одоо манай компани хин ажиллуулж байгаа байлаа. Ямар хүмүүс байна те? Яагаад энэ хүмүүс амь насаа алдаад байгаа? Яагаад энэ хүмүүс хохироод байгаа? Гих мэтчлэн энэ ажилчдаа, үйлчлүүлэгчдээ сэтгэл гаргаж л авахгүй болвол ерөөсөө энэ мөнгө, алдар нэр хүнд гэдэг хүнийг ерөөсөө ингэ байхгүй болгочдөг юм шиг байгаа юм л да.
Ерөөсөө л аюултай энэ мөнгө, алдар нэр хүндтэй энэ эд баялаг гэдэг хүний энэ сайхан сэтгэлийг байхгүй болгочтой юм шиг байгаа юм л да. Мэдгүй би одоо өөрөө тийм баян болж үзээг болохоор мэдэхгүй байна. Coupang гэх компани захирал яг одоогоос хэдэн жилийн өмнө мэдэхгүй энэ Себашигээ Солонгосын нэвтрүүлэг байдаг байхгүй. Тэр нэвтрүүлгээр оролцоод айгүй мундаг залуу, айгүй гой юм яриад зогсож исэн. Өө ямар мундаг залуу вэ гэж бодож исэн чинь өнөөдөр ийм том хэрэгт оролцолтод явчих штэ. Тэгэхээр яг иймэрхүү хэрэг болгон дээрээс анзаардаг зүйл гэх юм бол нөө хүний хүмүүжил, нөө төлөвшил, хүний хандлага яг тэр хүний амьдралд бүр үнэхээр том нөлөөлдөг байгаа байхгүй. Хүн яг өөрөө зөв хандлагатай, зөв төлөвшсөн, зөв хүмүүжлтэй, зөв бодолтой байх юм бол яг тэр бодлороо тууштай явах юм бол хизээ нэгэн цаг тэр хүний цаг ирдэг. Хизээ нэгэн цаг тэр хүний цаг заавал ирнэ. Би энд бол итгэдэг байхгүй юу. Тэр хүний хандлага буруу, төлөвшил нь буруу юм бодоод хүмүүсийг ингээл ашиглаад муухай юм бодоод яваадах юм бол хизээ нэгэн цагт бас л тэр хүний хандлага илэрч гарч ирнэ. Хизээ нэгэн цаг тэр хүний цаг бас ирнэ муугаар. За тэгээ өнөөдөр ямар ч гэсэн Солонгост энэ Coupang гэдээ юу болоод байгааг та бүхэндээ маш тодорхой танилцууллаа. Тэгээ Солонгост амьдарч байгаа монголчууд маань энэ Coupang-ийнхаа нууц кодыг бүгдээрээ солилцоогоорой. Тэгвэл аюултай шүү. Тэгээ янз бүрийн дуудлага ирвэл авч болохгүй байх нь шүү. Тэгээ 50,000 төгрөг өгнө гэж шийдвэлээ гордод хэрэггүй байх нь шүү. Тэгээ 50,000 төгрөгийг авахын тулд 3 юмд бүртгүүлэх юм байна. Coupang юу гэнэ үү те. Яг нэг хүргэлтийнхаа Coupang гэдэг аппликейшнийг ашиглаж яхад нэг 5,000 вон хөнгөлтөл авах юм шиг байна. Түүнээс бол өөрөөр бол гордод бол хэрэггүй юм байна. За тэгээ өнөөдрийн нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгчид та бүхэндээ маш их баярлалаа. Тэгвэл Золбоо ТV-тэй дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр бай.